төлмөлтийг дэмжих сангаас 22 тэрбумыг тавьсан байна. За мөн шигзэм цэвэрлэх ариутгах дээр 4 тэрбум төгрөгийг төсөвлөсөн байна. За өмнөх он жилүүдэд бол 3-аас 5 тэрбум төгрөгөөр оруулах хөтөлбөр явагддаг байсан. За мөн зууд за хэрийн төмөр бас ихтэй мал алдсан аймаг орон нутгуудад хэрэгжүүлдэг байсныг энэ жил 22 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлсэн. За хүнс хөдөө аж ахуйн яамнаас ер нь л яг энэ удаагийн малжуулах хөтөлбөр төр гол бодлогыг гаргаад за аль аймагуудад хич хэмжээний хорогдол үүссэн. За малжуулах хөтөлбөрийг ялангуяа энэ уур амьсгалын өөрчлөлт энэ бүхтэд зохицсон байдлаар гол бодлогыг гаргая гэж ер нь бид нар төлөвлөж байгаа. За манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас бол санхүүжилт нь гарахаар байна. За бөхчлөөний бүрд орж гүшүүн асуулт асууж үгэлээ.